За өнөөдрийн бичлэгтэр таны тархи юу хүсдэг вэ гэсэн энэ ном дээр үндэслээд бидний тархин дотор ялгардаг 7 төрлийн гормоны тухай ярилцах болно. За бидний тархин дотор ямар гормон ялгараад байгаа тэр 7 төрлийн гормоныг юу нь яагаад мэдэх ёстой юм бэ гэхээр ер нь бол амьдрал бол сонголт гэдэг шүү дээ, тийм. Ямар сонголтыг ямар шийдвэр гаргана тэрнээс хамаарат бидний хувь тавилан өөрчлөгдөгөө гэдэг. За гэхдээ бидний тэгвэл сонголт хийхдээ биднэрт юу нөлөөлд юм бэ гэхээр бид нэр одоо толгоос сайтай ах хэрэгтэй. Логикоор бодох юм бол айгу ухаантай хүн байх юм бол ингээл хоёр сонголтыг харж авал энэ надад аль нь ашигтай вэ гэл тэрийг нь яг л зөвийг нь сонгох юм шиг боддоо шүү дээ, тийм. Гэхдээ сүүлийн үеийн одоо шинжлэх ухаан ч юм уу, сүүлийн тархины шинжлэх ухаан, сэтгэл хөдлөлийн, сэтгэл судлалын шинжлэх ухаан дээр ч гэсэн ярихдаа хүн шийдвэр гаргахад хүний оюун бодол тархинаас илүүгээр сэтгэл хөдлөл илүү нөлөөлт юм байна. За зүгээр ингээд яг ингээд тайван байж хата бол хүн шийдвэр гаргахдаа энэ хоёрын надад аль нь ашигтай вэ, аль нь илүү зөв сонголт вэ гэдгийг бодоод шийдвэр гаргах чадвартай ажигч гэсэн одоо хитрхийх айс үед ч юм уу, хитрхийх гонигсан үед, хитрхийх баярлсан үед ч юм уу, тийм. Хитрхий сандарсан үедээ бол бидний оюун бодлоос илүүгээр энэ сэтгэл хөдлөл биднийг удирдаад идэм байна. Тэгэхээр хүн яг одоо сургууль дотор биш, зүгээр яг жинхнээсээ бодит амьдрал дээр бол зөв сонголт хийж, зөв шийдвэр гаргаж сайхан амьдрахын тулд биднэрт оюуны чадвараас илүү сэтгэл хөдлөлийн чадамж гэдэг зүйл чухал юм байна гэдгийг сүүлийн шинжлэх ухаан бол батлаад байгаа шүү дээ, тийм. За энэ ном дээр л тэгэхэд нэг жишээ бичсэн байсан нь хар ууртай оюутан багштайгаа маргалтаад тэгсний багшигаа гэмтээсэн тухай гарсан байхгүй. Хар ууртай оюутан гэж бодох юм бол одоо дэлхийн хамгийн алдартай, хамгийн тэр одоо топ сургуулийн нэг топ сургуультандаа бүр топт ордог тэр сургуулийн оюутан гэж бодох юм бол оюуны чадамжууд бол гайхалтай гэсэн үг шүү дээ, тийм. Тэгтэл тийм хүн бай. Тийм хүн ч гэсэн багштайгаа маргаалтаа сэтгэл хөдлөө байж чадахгүй, уураа байж чадахгүй, багшигаа гэмтээсэн. Тэрнээс болоод одоо ингэ шийтгэл аваад хувь тавилан өөрчлөгдсөн тухай хөтлөнгөө бичсэн байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр бодоод үзэх юм бол бид нэр ч гэсэн энгийн амьдрал дээр бол шийдвэр гаргахын тулд сэтгэл хөдлөө маш сайн удирдах сурах хэрэгтэй гэсэн үг шүү дээ, тийм. За тэгвэл тэр сэтгэл хөдлөл гэж зөвлөлийг юу удирддаг юм бэ гэхээр бидний толгойн доторх гормон удирддаг. Тэгэхээр өнөөдрийн бичлэг дээр ярих энэ 7 төрлийн гормоныг, энэ 7 төрлийн гормон ялгарсан үед биднэрт ямар шинж тэмдгүүд илэрдэв, мөн энэ 7 гормоныг ялгаруулахын тулд яах ёстой юм бэ тухай ярилцах болно. За одоогийн байдлаар бол тархины шинжлэх ухаан дээр бидний тархин дотор 50 гаруй төрлийн одоо гормон ялгардаг гэдгийг баталсан байгаа юм билээ. Цааш бол ихтэй мэдээж энэ нэмэгдэх байх. За тэр 50 дундаа өнөөдрийн ярих энэ 7 гормон бол бидний өдөр тутмын амьдралд нөлөөлдөг. Бид нар чинь тархины судлаач болох сонирхолтой хүмүүс биш шүү дээ, тий. Харин тархин дотор маань ямар гормон ялгардаг, тэр нь биднэрт яаж нөлөөлд юм бэ гэдгийг мэдээд өөрсдөө амьдралд ашиглах нь чухал учраас өнөөдрийн 7 гормон бол бидний энгийн хүмүүс өдөр тутмын амьдралд нь яг шууд нөлөөлдөг 7 гормоныг ярилцах байгаа. За ярихдаа бол саяны хэлсэнчлэн хоёр зүйлийг ярих болно. Энэ гормонууд ялгарсан үед биднэрт ямар шинж тэмдэг илэрдэг. Энэ шинж тэмдэг нь тэгээ шинж тэмдэг гэдэг чинь одоо жишээ нь допамин гэдэг гормон ялгарх юм бол хүн амар гоё аз жаргалыг мэдрэл аз жаргалыг мэдрэнгүүтээ бүр ингээл мөрөөдлийнхаа ардаас хөөгөөл ер нь бол ингээл мотивац амар их авдаг гормон допамин байна л да. Тэгвэл допамин гэдэг гормон ялгарсан үед хүн амар их мотивац аваад өөрийнхөө хүсэл мөрөөдлийн ардаас гүйдэм байна. За тэгвэл энэ допамин гэдэг бодис ялгарсан үед нь ийм болт юм байна. Тэгвэл надад ийм нөхцөл байдал хэрэгтэй байгаа үед нь тэгвэл би допаминыг яаж ялгаруулах вэ? Тэгэхээр энэ гормоныг яаж ялгаруулах вэ гэдгийг мэдхээс гадна энэ гормон ялгарсан үед нь ямар шинж тэмдэг илэрдэг. Тэгэхээр тэр шинж тэмдэг тэр нөхцөл байдлыг би хүсэж байгаа үедээ тэгвэл яаж гэдгийг нь ярилцсан гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэхээр энэ гормон нь илэрсэн үед ямар шинж тэмдэг илэрхий мөн одоо энэ гормоныг ялгаруулахын тулд би яах ёстой юм бэ гэсэн хоёр зүйлийг яриад явах болно. За хамгийн түрүүнд допамин гэсэн гормон байгаа. Допамин гэсэн гормоныг бол ад жаргалын гормон гэж нэрлэдэг. Хүмүүс бол ад жаргалтай амьдрахын төлөө бид нэр амьдарч байгаа шүү дээ, тий. Зүгээр амьдмааргүй байна. Ад жаргалтай амьдмаар. Тэгвэл хүн ямар үед ад жаргалыг мэдэрдэг юм бэ гэсэн чинь тархин дотор маань допамин гэсэн гормон ялгарх үед хүн ад жаргалыг мэдэрдэг. Тэгэхээр ад жаргалтай амьдмаар гэж байгаа хүмүүс тэгвэл допамин гэсэн гормоныг тархин дотор ялгаруулах юм бол ад жаргалтай амьдрах нь шүү дээ, тий. За тэгвэл энэ допамин гэсэн гормон эхлээд энэ гормон ялгарсан үед яад юм бэ гэхээр хүн болвол ад жаргалыг мэдэрдэг, эрч хүчийг мэдэрдэг, маш өөдрөг болдог гинэ. Тэгэхээр ер нь бол маш гайхалтай биднэрт хэрэгтэй гормон гэсэн үг шүү дээ, тий. Ад жаргалыг мэдэрнэ, эрч хүчийг мэдэрнэ, бүх зүйлийг хийхийг хүснэ, эерэг болно гинэ. За тэгвэл энэ гормон нь болохоор хоёр үед ялгардаг. Ямар хоёр үед ялгардаг вэ гэхээр хүсэж мөрөөдөх үед, нэг нь болохоор хүсэл мөрөөдлөө биелүүлэх үед. За бид нар бол ингээд уул нь хизээ ад жаргалыг мэдрэх вэ гэхээр мөрөөдөөд тэр мөрөөдлөө биелүүлсэн үед ад жаргалыг мэдэрнэ, тэр нөгөө допамин ялгаруулах гэж боддөө шүү дээ, тий. Тэгтэл энэ допамин гэсэн гормон нь эхлээд хүсэж мөрөөдөж явах үед бас ялгардаг. Тэгтээ хүсэж мөрөөдөж явахд ялгарсан гормоны хэмжээ тэр хүсэл мөрөөдлөө биелүүлсэний дараа ялгарх хэмжээ бол адилхан байдаг.
Тэгэхээр мөрөөдлөө биелүүлэхдээ бид нэр амар аз жаргалыг мэдрэх ч гэсэн мөрөөдж байх үед бас тэр амар аз жаргалыг мэдрэх юм гинэ. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр одоо жишээ нь далд ухамсартай холбоотой ном дээр ч юм уу те нүдэндээ харагдтал төсөөл үргэлж мөрөөдлийнхаа тухай бод тэгвэл биелнэ гэдэг дээ шүү дээ те. Тэгэхээр тэр нас энэтэй холбоотой юм шиг байна. Ягаад тэгэхээр энэ допамин гэдэг гормон ялгарх юм бол хүн амар мотивац аваад төсөл мөрөөдлийн ардаас хөөх юм байна л да. Тэгтэл энэ тэгвэл хизээ ялгарх вэ гэхээр мөрөөдөх үед ч гэсэн ялгардаг. Тэгэхээр нөгөө нэг далд ухамсар дээр нүдэндээ харагдтал мөрөөд гэдэг байгаа нь нүдэндээ харагдтал мөрөөдөж чадах юм бол бидний тархин дотор допамин маш их хэмжээгээр ялгарна. Тархин дотор допамин маш их хэмжээгээр ялгарна гэдэг нь бидний мөрөөдлийнхаа ардаас явах эрч хүчтэй болно, эерэг болно, сайн сайхныг харна, ер нь бол маш хүчтэй болох юм байна л да. Тэгэхээр тэгвэл бид нэр энгийн амьдрал дээр тэгвэл энэ допамин гэдэг зүйлийг яаж ялгаруулах вэ гэхээр бид нэр энэ допамин нь болохоор мөрөөдөхтэй нэг удаа ялгараад мөрөөдлөө биелүүлэх үедээ нэг удаа ялгардаг гэж штэ тий. Тэгэхээр энэ дээр болохоор ингэж үтсэн мэлээ. Бид өөрсдөндөө ингээд зорилгыг байнга тавих хэрэгтэй. Зорилго тавиад тэр зорилгоо биелүүлэх юм бол аз жаргалыг мэдрэн допамин гэдэг гормон нь ялгарна. Тэгэхээр зүгээр амьдрч болохгүй. Аз жаргалтаа сайхан амьдрахын тулд бид нэр үргэлж жижигхэн ч хамаагүй дандаа зорилго тавих хэрэгтэй. Тэгээд тэр зорилгоо тавихтаа хүн угаасаа би энд хүрэх ёстой гэж угаасаа хүн чинь нөгөө нэг хөгжиж хувьсаж ирсэн шүү дээ тий. Тэгэхээр тэрнийхээ дагуу хүн ингээд зорилго тавиад тэр зорилгоо биелүүлээд явж байхдаа допаминыг маш их ялгаруулдаг учраас энэ ном дээр зөвлөгтэй болохоор 10 жилийн дараа 20 жилийн дараа гэсэн урт хугацааны зорилго тавьчих юм бол бид нэр допаминаа ялгаруулж чадахгүй. Тэгэхээр бид нэр 3 хоногийн зорилго ч юм уу 7 хоногийн зорилго ч юм уу сарын зорилго ч юм уу тавих хэрэгтэй. Тэгээ би сарын дараа 3 хоногийн дараа энэ зүйлд хүрчихсэн байна гэж төлөвлөгөө гаргах үед бидний тархин дотор тэр допамин гэдэг гормон маш их ялгарна. Тэгээд 3 хоногийн дараа 7 хоногийн дараа нөгөөгдөхөө биелүүлчих юм бол дахиад допамин маш их ялгарна. За тэгвэл 7 хоногийн дараа мөрөөдлөө биелүүлснийхаа дараа яах вэ гэхээр нөгөө мөрөөдөл зорилгоо жоохон томсгоод дахиад ингээд яваад ах хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол богино хугацааны төлөвлөгөө гаргахад түүнийгээ биелүүлээ яваад ах юм бол хүний тархин дотор допамин маш их хэмжээгээр ялгараад хүн цаашдаа илүү их зүйлийг хийх хүсэл тэмүүлэлтэй болдог. Тэгэхээр допамин гэсэн гормон ялгархаар бид нэр аз жаргалыг мэдэрдэг юм байна. Тэгвэл эсрэгээр нь бодоод үзэх юм бол допамин гэсэн гормон ялгархгүй байх юм бол бид нэр сэтгэл готролд орно гэсэн үг шүү дээ, тий. Тэгвэл сэтгэл готролд орж байгаагийн мэдээж сэтгэл готролд орж байгаа маш олон шалтгаан байгаа ч гэсэн нэг шалтгаан нь допамин гэсэн гормон тархин дотор маань ялгархгүй байгаа учраас сэтгэл готролд орж ийн гэсэн үг. Тэгэхээр тэгж сэтгэл готролд орж байгаа шалтгаан нь болохоор допамин гэдэг гормон бол би ингээд жоохон хичээгээд юу олж авах вэ гэдгийг ингэж мөрөөдөж төсөөлөх явцдаа энэ ялгардсан болвол ялгархгүй байгаа шалтгаан нь бид нэр мөрөөдөхгүй байна, мөрөөдлөө төсөөлөхгүй байна, зориг тавихгүй гэсэн үг шүү дээ, тий. Аль эсвэл бол хитрхи холын зориг тавьчихаар тарих маань хизээ тэрэндээ хүрнэ гэгээд 10 жилийн дараах зориг тавьчлаа. Тэгвэл 10 жилийн дараа л нөгөөдгөндөө хүрч допамин маань ялгарх юм бол 10 жилийн дотор бараг сэтгэл готролд ороод хүчин гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр мэдээж урт хугацааны зориг тавих ч гэсэн богино хугацааны зорилгоодыг тавиад өөрийгөө чеклээд явах хэрэгтэй. За дээрэс нь зориг тавьсан ч гэсэн хитрхи амархан надаас нэг хүч хөдөлмөр гарахгүйгээр түүндээ хүрэх боломжтой. Аль эсвэл бол би бүр амар хүч чадал гаргаж ижил хүрэх боломжтой. Тийм зориг тавьчих юм бол бас нөгөө нэг допамин маань ялгардаггүй мэн л да. Тэгэхээр чүд өөрийнхөө хүчнээс нэг жоохон их өөрөө нэг зүгээр энгийн үесээ жоохон ахиух хичээчих юм бол түүндээ хүрэх боломжтой тийм зорилгоодыг тавих хэрэгтэй гэсэн байлээ. Тэгэхээр допамин гэдэг бодис маань ялгархгүй байх юм бол бид нэр сэтгэл готролд ороод өвчих юм байна. Тэгэхээр сэтгэл готролд орохгүй тул зорилго тавиад түүнийхээ ардаас явах хэрэгтэй. Гэхдээ тэр зорилго нь хитрхи холыг хойж болохгүй. Хитрхи холыг хойсон ч гэсэн тэрийг ингээд жижигсгээд ойрын зорилго болгох хэрэгтэй. За мөн хитрхи амархан байж болохгүй, хитрхи хэцүү байж болохгүй гэсэн байна. За тэгэхээр ихний аз жаргалын гормон бол допамин байлаа. Хоёр дахь биднэрт маш чухал гормон бол серотонин гэдэг гормон. Серотонин гэдэг гормоны нэр нь болохоор эмчлэгч гормон буюу серотонин, эмчлэгч гормон гэж нэрлэдэг. Яагаад эмчлэгч гормон гэж нэрлэдэг вэ гэхээр ер нь бол хүний бүхий л өвчний их үүсвэр бол стресс гэдэг баталчаад байгаа шүү дээ, тий. Тэгээд энэ серотонин гэдэг гормон ялгарх юм бол хүний стрессийг багасгаж өгдөг. Ер нь бол юм тэнцвэржүүлэгч үүрэгтэй юм байна л да. Серотонин гэдэг гормон. За энэ серотонин гэсэн гормон ялгарсан үед энэ гормон ер нь бол өглөөний гормон юм байлээ. Өглөөний нарны гэрэлт бид нэр серотонин маш их ялгардаг. Тэгээд энэ серотонин ялгарсан үед яадаг вэ гэхээр ер нь бол одоо сэтгэл зүйн хувьд бол маш юм амар амгалан тайван байдаг. Яг ингээд хэмнэлттэй сэтгэл зүйн маань хэмнэлттэй байдаг. За дээрэс нь өглөөний гормон учраас өглөө бол энэ серотонин гэсэн гормоныг хангалттай авчих юм бол бид нэр үдээс өмнөдөө бол ер нь логик сэтгэлгээ маш сайн байдаг. Тэгэхээр анхаарал төвлөрөлт маш сайн, логик сэтгэлгээ маш сайн учраас одоо тоо бодох ч юм уу тийм нарийн санхүү махуудтай холбоотой зүйлсийг бол өглөө хийвэл зүгээр гэсэн үг. Өглөө серотонин гэсэн гормон маань ялгардаг учраас за энэ гормоныг тэгвэл ялгаруулахын
тулд яах ёстой вэ гэхээр өглөө бол нарны гэрлийг нэг 5 минут авахд л хангалттай гэсэн. Тэр өдрөө хангалттай. Өглөө босоод зүгээр 5 минут л нарны гэрэлд байчих юм бол өдрийнхөө хангалттай серотониныг авах боломжтой. За дээрэс нь энэ гормоныг ялгаруулахын тулд болохоор ийм давтамжтай хөдөлгөөнүүд ч гэх юм уу те ингээ нэг зөгтөгч юм ийм давтамжтай бүжигч гэдэг юм уу те тийм давтамжтай хөдөлгөөнүүдийг богц ажиллах ч юм уу иймэрхүү хөдөлгөөнүүдийг хийхэд бас өглөө аюул сайн ялгардаг гэнэ. Тэгэхээр өглөөний наранд нэг ийм давтамжтай яг нэгэн жигд хурдаар алхах ч юм уу нэгэн жигд хурдаар бүжиглэх богц ажиллах ч юм уу өглөөний наранд нэг 5 минут тэгчих юм бол серотонин гэсэн гормон хангалттай авч чаддсан юм байна. Энэ серотонин гэсэн гормоныг ингээд авахд бол маш амархан биш те өглөөний нарны гэрэл нэг 5 минут байхад хангалттай өдрийн хэмжээнийг авчдаг гэж байна. За гэхдээ энэ гормоныг авахд бол ялгаруулахад бол маш амархан жигсэн. Хэрвээ ялгархгүй байх юм бол биднэрт яах вэ гэдэг нь бүр аимшигтай юм билээ. Ягаад тэгэхээр энэ гормон ч өөрөө эмчлэгч гормон. Тэгээд стрессийг ингэж хитрхи стресс үед серотонин гэсэн гормон ялгарахаар стрессийн түвшинг багасгаж ингэж биднийг эмчилдэг гэж штэ тий. Тэгвэл энэ серотонин гэсэн гормон ялгархгүй байхад яадаг вэ гэхээр ер нь бол бүхий сэтгэл гутралын өвчнүүдийн сэтгэл хөдлөлийн тий сэтгэл гутралын өвчнүүдийн их үүсвэр бол серотонин дутагдал. Тэгээд серотонин өглөөдөө ингэж хангалттай серотонин авч чадахгүй бол орой шөнө бол бид нэр унтахад мелатонин гэдэг гормон ялгарх хэрэгтэй юм л да. Тэгтэл өглөө энэ хангалттай серотонин гэсэн гормоноо авч чадахгүй байх юм бол орой тэр мелатонин гэсэн шөнийн гормон бас ялгардаггүй. Тэгэхээр ер нь бол шөнө унтахаа болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр шөнө нойргууд нь өдөр сэтгэлээр унана гэдэг зүйлсүүдийн нийлбэр хамгийн их үүсвэр нь бол серотонин гэдэг гормон биднэрт хангалттай ялгархгүй байх юм бол тэр сэтгэл хөдлөлийн өвчнүүдийг тусдаг юм байна. За дээрэс нь шөнийн нойргуудлын их үүсвэр болт юм байна. Тэгэхээр энийг авахд бол маш амархан ч гэсэн авахгүй байх юм бол бидний алдах зүйл маш их юм байна. Тэгэхээр ер нь бол энэ гормоны төлөө өглөө зүгээр 5 минут бол заавал наранд байхад бол заавал байх хэрэгтэй юм байна. Тэгээ миний хувьд ч гэсэн яг энэ номыг хамгийн анх уншиж байхдаа энэ номыг одоо л нэлээд олон удаа уншиж байгаа л та. Урд нь хамгийн анх уншиж байхдаа болохоор миний хувьд Солонгост амьдардаг байж байхдаа нөгөө нэг байрны мөнгө хэмнэ гэдэг цавхгүй байранд нэг 3 сар амьдарч ирсэн байхгүй. Тэгээд тэр 3 сар амьдрахтаа бол бүр сэтгэл готролт амар ороод баг ингээд хоолны туршлага барьж чадахгүй амар хиддэг болоод амар таргалж маргалаад ер нь бол бүр амар хэцүү болчихсон байхгүй сэтгэл готролд орж исэн. Гэтэ өөр нэг онцгой сэтгэл готролд орох шалтгаан байгаагүй. Яг л хийдэг ажлаа хийгээл явдаг сургуультай яваал яг л адилхан ингээл амьдралаа хий маягаар амьдарч исэн. Ганцхан өөрчлөгдсөн зүйл маань би цонхгүй байранд орчихсон байсан байхгүй. Тэгээд амар хэцүү болцсон байж хата энэ номыг уншаад яг тэр байрнаасаа бол нүүжсэн. Тэгээд нүүснийхаа дараа сэтгэл тэр гутралаасаа шууд гарч чадаагүй ч гэсэн ерөөхдөө бол багаар гайгүй болсон. Тэгэхээр энэ номыг уншсныхаа дараа бол яалтчгүй тэр миний цонхгүй өрөөнд 3 сар амьдраад сэтгэл готролд амар орсон. Тэр бол нарны гэрэлтэй холбоотой юм байсан юм даа гэдэг энэ номыг бол уншаад бол хүлээн зөвшөөрсөн. Тэгэхээр өглөөдөө 5 минутанд ингээ нарны гэрэл авахд биднэрт маш 5 минутыг зарцуулахад бол нэг гар зоохгүй шүү дээ тий. Тэгсэн хэрнээ хэрвээ тэгж чадаагүйгаас бол өглөөний нарны гэрлийг 5 минут авч чадаагүйгээс бол биднэрт гарц нь бол бүр маш их байд юм билээ. Тэгэхээр өдөр тутмынхаа тэр төлөвлөгөөнд бол өглөө нэг 5 минут цонхон дээр очиод балконоороо гараад ч юм уу тий гадаа гараад ч юм ингээ 5 минут нарны гэрлийг авах нь биднэрт өөртөө өгч байгаа маш том хөрөнгө оруулалт юм байлээ шүү. Энийг бол бас би дээрээ мэдэрсэн. За 3 дахь биднэрт маш хэрэгтэй гормон бол мелатонин. Саяны ярьсанчлан нойрны гормон. Ямар тач энэ нойрны гормоныг авахын тулд саясан шүү дээ тий. Өглөө нарны гэрэл серотонин гэсэн гормоныг авчих хэрэгтэй. Тэгээ серотонин гэдэг гормон нь бол энийг хангалттай авсан байх юм бол энэ нас нөгөө мелатонин гэсэн нойрны гормоны их үүсвэр нь болж өгд юм байлээ. Тэгэхээр өглөө хангалттай серотониныг авч чадах бол оройд бол мелатониныг бас ялгаруулахад хэцүү болно. За мелатонин гэдэг нь болохоор нойрны гормон. Энэ гормон ялгарсан үед бол бидний нойр хурж сайхан амардаг. Тэгээд мелатонин гэсэн гормон хангалттай ялгарч чадахгүй бол бид нэр шүн ингээд унтыгээд тэгсэн чинь гормон тархин дотор маань ялгархгүй бол бид нэр унтаж чаддгүй юм байна. За тэгвэл мелатонин мэдээж мелатонин гормоныг яагаад ялгаруулах хэрэгтэй юм бэ гэдэг нь бол ойлгомжтой шүү дээ. Бид нэр унтах хэрэгтэй юм чи яагаад ялгаруулах хэрэгтэй гэдэг нь бол ойлгомжтой. За тэгвэл яг хангалттай сайн энэ гормоныг ялгаруулаад бүр ингээд гоё нэг тайван унтах юмсан гэж толгойн орон дотор хөвөөхгүйгээр зүгээр л гоё энэ маань ялгараад унтчихын тулд яах хэрэгтэй вэ гэдгсэн чинь ер нь бол бидний одоо ингээд өвөг дээдс дээр үеийн өвөг дээдс маань бол энэ бидний энэ орчин үеийн гоё гэрэлтэй энэ нийгэмд амьдарч исэн бидний амьдарч исэн хугацаанд маш цөөхөн шүү дээ тий хүн үүссэн цагаас эхлээд өнөөдрийг хүртэл харах юм бол бидний сүүлийн нэг хэдхэн 200-аад жил ч юм уу нэг бидний тогтвортой орчинд амьдарч байгаа шүү дээ тий тэгэхээр бидний тэр өвөг дээдс бол тэр харанхуй орчинд нар жаргахаар л үнэ унтдаг нар мандахаар сэрдэг тэр орчин ингээ бидний ген
махан бие маань бол ингээд тасан цогцсон гэсэн үг шүү дээ, тий. Бидний өвөг дэцэс ирсэн ген бол тийм учраас бидний одоо энэ мелатонин гэдэг гормон бол харанхуй болохоор ингэж ялгаартай юм гинэ. Харанхуй болохоор угаасаа ялгаардаг. Тэгтэл бид нэг ингээд нааж аргацсан байсан ч гэсэн гэрэл асаалттай байгаад за гэрлийн унтраас нь ч гэсэн уцаа нүрэн дээрээ байраад ингээд гэрэлтэй байлгах юм бол бидний тарих одоо өдөр болж байна гэж бодоод мелатонин гэсэн гормон маань ялгаардаггүй юм гинэ. Тэгэхээр ер нь бол унтахынхаа өмнө за нэг 2 цагийн өмнө ч юм уу ер нь бол гэрлээ багасгаараа гэрлээ аль болохоор харанхуй болохоор за тэгээд ялангуяа энэ хурц гэрэлтэй утсыг бол нүүрэн дээрээ барьж болохгүй. Тэгэх юм бол нөгөө тарих маань өдөр болж байна гэж одоо мелатонин гэсэн гормон ялгархгүй. Тийм учраас унтахаасаа дооройж 2 цагийн өмнө бол утсаа оролдохоо болох хэрэгтэй. Бас өдрийнхөө энэ гэрлийг бол багасгаараа гэсэн байлээ. За гэхдээ одоо шүн тэгэл уцаа оролдохгүй хэм байсан гэж бодчих магадгүй тий. Гэхдээ одоо нийгэм тэр аяараа л утас оролдчихэ. Нийгэм тэр аяараа л энэ гэрэлтэй байна гэлээ гэд тэгээ тэрнээс болоод би өөр эрүүл мэндийг золиосож болохгүй шүү дээ тий. Тэгэхээр хүн болохоо одоо шүн алал уцаа оролддог шүү дээ гэж бодхоос илүүгээр шүн уцаа оролдох юм бол миний нойр багасах юм байна. Нойр багасах юм бол би нүсгэл готрлын янз бүрийн өвчин тусна дээрэс нь өглөө тарих маань ингэж сэргийг ажиллаж чадахгүй гэдгийг бас хүлээн зөвшөөрөх хэрэгтэй бах тий. За тэгээ дээрэс нь тэгсэн байлээ бас бидний нэг андуурдаг зүйл нь юм бол орой гоё ингээ халуусанд орчих юм бол гоё 50 унтна гэсэн бас хандлага байдаг шүү дээ тий. Эсвэл би л тэгж боддог юм бол би ямар тааш тэгж боддог гэсэхгүй. Оройгоо халуусанд орчих юм бол гоё ингээ нэг 50 унтна гэж боддог байсан. Тэгсэн чинь халуусанд орох юм бол бидний биеийн дулаан нэмэгдээд тэг биеийн дулаан нэмэгдэх юм бол хүн ер нь бол итгэвчж эхэлдэг гинэ. Харин бие маань ч юм уу өрөө маань ингээд жоохон сэрүүхэн байх юм бол биеийн дулаан бага байх тусмаа хүн сайн унтж амар тийм гинэ. Тэгэхээр орой усанд орохдоо бол юу ягаар усаа тэгж бүр хитрхи халуун биш жоохон хүүтэн тал руугаа орох хэрэгтэй шүү. Харин өглөө усанд орохдоо бол аль болохоор халуун байх юм бол халуун усаар илүү орох юм бол биеийн дулаан маань ихсээд идэвхтэй байна. Харин орой усанд орохдоо бол усаа бол бага зэргийн хүүтэн байлгаараа хэрвээ хитрхи оройдоо хитрхи халуун усанд орчих юм бол биеийн дулаан маань ихсээд унтаж чадахгүй шүү гэж бичсэн байлээ. Дөрөв дэх биднэрт хэрэгтэй гормон нь ацетилхолин жоохон хэцүү нэртэй юм байлээ. Ацетилхолин гэдэг гормон энэ бол суралцахад хэрэгтэй гормон. Энэ гормон ялгарсан үед яадаг вэ гэхээр онгод ордог. Шин санаа төрдөг. Цоошин санаа нар төрдөг, онгод ордог. Ингээл урлын хүмүүс ч юм уу зохиолч мөхөлч онгод орлоо гэлдэгдэж штэ тий. Тэр нь бол тархин дотор нь ацетилхолин гэдэг гормон ялгарчихсан байх үед тэгэж одоо чадвар модорн дэшээ суух өстэй гинэ. Суух өсдөг ч яхаа тэгэж дотроос нь гарч ирдэг гинэ. За энэ ацетилхолин гэдэг гормон нь ялгаруулахын тулд яах ёстой вэ гэхээр маш ингээд айгуу гоё тайван байх ёстой юм гинэ. Эхлээд бол тайван байх ёстой. За тэгэхээр одоо тэгдэж штэ тий. Шин санаа хаана хамгийн их төрдөг вэ гэсэн чинь одоо усанд орж яхад ч юм уу альск бол зүгээр ингээд юу ч бодохгүй ингээд зүгээр одоо юу гэдэг гівүүрээ сууж авах үед шин санаа аюух төрдөг гэж ярьдэн шүү дээ тий. Ягаад тэгэхээр бид нэг аюу гоо ингэ тайван байж хахад энэ ацетилхолин гэдэг гормон ялгардаг учраас яг тэр үед шин санаа аюух төрдөг юм гинэ. За тэгэхээр энийг сайн ашиглахын тулд болохоор ер нь бол үдээс хооштой байвал бас зүгээр. Үдээс хоош бол шин санаа нар аюух төрдөг. За түрүүн серотонин гэдэг гормон дээр бид нэр өглөө өмнө бол ингэ санхүүгийн талаар ч юм уу амар логик сэтгэлгээ хэрэгтэй үед өглөө ивэл зүгээрээ гэсэн чинь тий. Харин шин санаа хэрэгтэй үед бол орой ивэл зүгээр. Оройн цагаар бол тэр нөгөө логик сэтгэлгээ маань унтраад серотонин гэдэг гормон маань багасчихсан байж гин. Тэр үед энэ ацетилхолин гэдэг гормон ялгарна. Тэгээд логик сэтгэлгээ маань унтарчихсан байна гэдэг чинь шин сэтгэлгээ гарч ирнэ гэсэн үг шүү дээ. Шин санаа гарч ирнэ гэсэн үг. Логик гэдэг чинь ийм зүйл чинь ийм байх ёстой гэсэн тэр баригдмал зүйл бол шин санаа бол тэр логик сэтгэлгээ унтарчихсан байхад төрдөг учраас хэрвээ танд онгод хэрэгтэй, шин санаа хэрэгтэй юм бол оройн цагийг ашиглаарай гэж энэ ном дээр зөвлөсөн байлээ. За дээрэс нь шин санаа гайхалтай төрдөг дөрвөн бие гэж зүйл байдаг гинэ. Тэр нь болохоор баарн тас ингээд аюу гой хүн өөрөө тайвширсан байх үед гардаг. Бас юуны байны өрөөнд за мөн автобус нь эсвэл орондоо байх таксийн дөрвөн бие дээр бол шин санаа аюух төрдөг. Яагаад гэхээр энэ дөрвийн онцлог нь нийлбэр гэх юм бол тайван байж тээ тий. Тэг тайван байхдаа энэ зүйл аюух ялгардаг гэж бичсэн байна. За тэрнээс гадна зарим ингээл эрдэмтэн шүн ингээл зөөдөндөө шууд шин санаагаа олсон ингээл тэгдэж штэ тий. Тэр нь бол тархины шинжлэх ухааны үүднээс бол маш зөв юм гинэ. Яагаад тэгэхээр бид нэр өглөөний нэг шин зүйлсүүдийг аюу их сурдаг, шин зүйлсүүдийг сурдаг. Харин шүн унтаж явах явцад бол бидний тарих ажилласаар байдаг юм л да. Гэхдээ шүн унтаж явахдаа бол бид нэр гаднаас нүдэрээ ч юм уу чихээрээ мэдээлэл авахгүй штэ тий. Унтаж байгаа учраас тэгэхээр тэр шин мэдээлэл авахгүй байгаа үед болохоор өдөр сурсан зүйлсүүдийг маань нөгөө тарих маань боловсруулад
урт хугацааны ой тогтоохлоо хийгээд хуучин мэдээллүүдтэй маань ингээ холбот юм яа л да. Тэгэхээр өглөө бол ингээ мэдээлэл авна, шөнө бол тэр мэдээллүүдийг боловсруулад өөрийн болгодог гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр шөнө нөгөө нэг унтчихахдаа нөгөө эрдэмтэд маань ингээ шин санаа оллоо гэдэг нь бол тархины шинжилгээ ухааны үүднээс бол маш үнэн үг. Тэр нь бол зүгээр азтай тохиолдлын тэнгэр бурхан туслаад байгаа зүйл биш. Яг тархины шинжилгээ ухааны үүднээс бол маш бодиттой зүйл юм гинэ. Тэгэхээр бид нар ч гэсэн ингээд өдөр нэг зүйлийн талаар ингээд сурсан болол шөнө бол ингээд унтахтаа хажуудаа дэвтэр тавиад унтаараа гэж зүйлсэн байлээ. Яагаад тэгэхээр нэг зүйлийн талаар за яг өнөөдөр гинт ингээд хөл бөмбөг судалж ирсэн маргааш таксан бөмбөг судлаад нөгөөдөр эрүүл мэнд судлаад ч юм ингээд өөр зүйл судлаадах юм бол гинт шөнө шин санаа төрнө гэж байхгүй л те. Харин нэг зүйлийн талаар те одоо би яг эрүүл мэндийн талаар судлаач гэдэг юм уу. Нэг эрүүл мэнд гэсэн салбарыг зоож аваад өдөр шөнөгүй тэрнийхээ талаар судлаадах юм бол шөнө яг тэрнтэйгээ холбоотой хайж исэн мэдээлэл олох боломжтой юм гинэ. Яагаад тэгэхээр тарих маань бол нэг асуулт өгчих юм бол тэр асуултын хариултыг олохын тулд 24 цагийн турш ажилладаг гэдэг чинь тий. Тийм учраас би яг нэг сэдвийг бариад авсан судалгаа шинжилгээ хийж байгаа хүн бол өдөржингөө тэр зүйлийн талаар судалсан бол шөнө унтахтаа дэвтрийн хажуудаа тавиад унтаараа яг зүүдэн дотор чин гэхээс илүүгээр шөнө унтчих чинь тарих чин тэр мэдээллүүдийг боловсруулж байгаа учраас хариуг нь тэр дундаас олох боломжтой. Тэр үед нь гинт сэрэх юм бол бас бичээд авах хэрэгтэй. Яг тэгэхээр буцаад унтчих юм бол мартчихна гэсэн байлээ. За 5 дахь гормон болохоор эндорфин. Эндорфин гэдэг гормон нь болохоор тархины баг хар тамхи гэж нэрлэгддэг юм билээ. Хар тамхи гэхээр одоо хар тамхи хэрэглэж үзэх болохоор мэдгүй байгаа ч гэсэн хар тамхи хэрэглэх юм бол ингээл ер нь бол логикоор бодох юм бол ингээл амар ингээл ер нь ингээл аюу аз жаргалтай ингээл болох юм шиг байгаа шүү дээ тий. Тэгсэн чинь энэ эндорфин гэдэг гормон ялгарх юм бол бидний аз жаргал тэр сэтгэл хөдлөл гэдэг зүйл ер нь бол дээцэгтэй тулдаг. Тэгээд тархины маань чадвар энгийн одоо ийм үед байх тархинаас мөн гарах чадвар эндорфин гэдэг гормон ялгарчихсан үед бол 2 дахин нэмэгддэг гинэ. Тэгэхээр би одоо жишээ нь нэг цагийн дотор 50 утас ном уншдаг байлаа гэхэд эндорфин гэдэг гормон ялгарчихсан байх юм бол би одоо 30 минутын дотор 50 утас унших юм уу тий 2 дахин илүү их чадвартай болдог гинэ. За тэгэхээр эндорфин гэдэг гормон ялгарсан үед бол хүний тархины үйл ажиллагаа 2 дахин илүү сайн болт юм байна. Юм цээжлэх, одоо юмны анхаарал хандуулах чадвар болон ой санамж ой тогтоолт бол 2 дахин нэмэгддэг гэнэ. Тэгэхээр юм хум цээжлэхтэй, анхаарлаа төвлөрүүлэх хэрэгтэй байх үед төсөөлөх чадвар мадар хэрэгтэй. Ер нь бол оюуны чадвараа маш сайн ашиглах хэрэгтэй үедээ энэ эндорфин гэдэг гормоныг ялгаруулах хэрэгтэй юм байна. За гэхдээ айгүй хөрхийн эндорфин гэдэг гормон айгүй хэрэгтэй гац тархины маань чадвар 2 дахин нэмэгдэнэ гэж байна шүү дээ тий. Тэгэхээр юм бодох хэрэгтэй, ер нь суралцах хэрэгтэй үед энэ гормоныг маш сайн ялгаруулах хэрэгтэй гэсэн үг шүү дээ тий. Тэгвэл энэ гормон ямар үед ялгардаг вэ гэсэн чинь эерэг сэтгэл хөдлөлийн үед ялгардаг гэнэ. За тэгээд энэ дээр бол маш их талархах хэрэгтэй. Бусдын талархах, мөн бусдынхаас талархлыг үгийг сонсох үед эндорфин аягүй сайн ялгардаг гэнэ. Тэгэхээр өдөр тутамдаа бид нэр бүх зүйл дээр талархах юм бол эндорфин гэдэг гормон маш сайн ялгарх хэрэгтэй ахна. Тэгэхээр хүчээр өөрийгөө зориулаад ухамсартайгаар удирдах сэтгэл хөдлөлтөө эерэг болгох юм бол эндорфин гэдэг гормон маань ялгараад энэ ялгарх тусам тархины маань үйл ажиллагаа энгийн үеэсээ 2 дахин илүү сайжрах нэ. Тэгээ аягүй хөөрхөн юм бичсэн байсан энийг ялгаруулах юм аягүй энгийн хэрнээ одоо талархах хэрэгтэй, баярлах хэрэгтэй, дасгал хийх хэрэгтэй ч гэдэг юм уу. Ер нь бол маш энгийн хялбархан зүйлсүүдийг бичсэн. Гэхдээ нэгтгэхэд хэлэх юм бол сэтгэл хөдлөл аягүй гоё эерэг байлгах юм бол эндорфин гэдэг гормон ялгараад энэ эндорфин гэдэг гормон ялгарах тусам таны тархины үйл ажиллагаа сайжирна гэж бичсэн байлээ. За сүүлийн 2 одоо 6 дахь 7 дахь гормон маань болохоор адреналин, норадреналин гэсэн 2 гормон байгаа. За энэ адреналин, норадреналин гэдэг гормон ялгарх юм бол ер нь бол юу яадаг? Тархины үйл ажиллагаа бас богино хугацаанд айгүй ингээд тархиныхаа үйл ажиллагааг сайжруулах хэрэгтэй үед те гинт ингээд зөв шийдвэр гаргах хэрэгтэй үед ч юм уу норадреналин гэдэг гормон хэрэгтэй. Адреналин гэдэг гормон болохоор биеийн гинт хүч хэрэгтэй те жишээ нь гинт амар нохоо гараад ирэх юм бол би энгийн үесээ маш хурдан гүйх хэрэгтэй шүү дээ те энэ мэдчлэг биеийн хүч гинт айгүй хэрэгтэй үед бол адреналин гэсэн гормоныг ялгаруулах хэрэгтэй тийм ээ. За тэгэхээр гинт богино хугацаанд гэж хэлээд байгаа шалтгаан гэх юм бол энэ норадреналин, адреналин гэсэн энэ 2 гормон нь ялгарсан үедээ бидний тархинд гинт хүчийг өгдөг, биед маань ч гэсэн гинт хүчийг оруулдаг ч гэсэн урт хугацаанд бол маш аюултай 2 гормон байгаа. Урт хугацаанд би байнгын л одоо нохот хөгж байгаа юм шиг хурдан гүгээд иж болохгүй шүү дээ тий. За энэ тархины норадреналин ч гэсэн ер нь бол тарих маань ингээд гинт огцон хүчтэй ажилладаг ч гэсэн урт хугацаанд ингээд байнга стресс орсон юм шиг сандарсан юм шиг одоо яана гэд байх юм бол боломжгүй. Тэгэхээр энэ норадреналин, адреналин гэдэг бол богино хугацаанд маш хэрэгтэй ч гэсэн урт хугацаанд байнга ялгараад ах юм бол биднэрт хортой юм 2 гормон байдаг юм байлээ. Тэгэхээр хортой учраас бас төрийнхаа гормонуудыг бодвол жоох ингээд дэлгэрэнгүй танилцуулахгүй дуусгая гэж бодож байна. Тэгэхээр миний хувьд бол яг энэ хэдэн гормонуудаас яг хамгийн чухал гэж бодсон. Тэгээд допамин
допамин бол яалтчгүй бид нэр зорилготой хүрэхэд бол биднэрт хэрэгтэй. Тэгээ маш гоё жижигэн зорилго тавиал тэрэндээ биелүүлэл явах юм бол допамин маань ялгаад аз жаргалтай амьдрах гэсэн шүү дээ тий. За тэгээ серотонин бол өглөө нарны гэрэл зүгээр 5 минут байхад л өдрийн турш хэрэгтэй серотонин хангалттай авчдаг. Тэгээ энэ авах юм бол лог сэтгэл маань амар сайжирдаг. Мөн энэ серотонин гэдэг гормон дутагдах юм бол сэтгэл хөдлөлийн бүх өвчнөд нэрвдэх аюул өртнө гэсэн шүү дээ тий. Тийм учраас өглөөдөө нэг 5 минутыг өөртөө зориулаад серотонин гэдэг гормон ялгаруулад авчих юм бол мелатонин буюу оройн шөнийн нойрны гормоныг бас авах боломжтой гэсэн. Тэгэхээр оройны гормоныг ялгаруулахын тулд бол бас ингээд шөнө унтахаас нэг 2 цагийн өмнөөс ахуулаад юу гэрлээ багасгаад эхлэх юм бол шөнийн орой бүтэн авна гэсэн. За дээрэс нь ацетил холын буюу онгод хэрэгтэй үедээ ацетил холыг ялгаруулах хэрэгтэй гэсэн. За эндорфин гэдэг бүр тархины одоо харт амирх гэж нэрлэгддэг энэ эндорфин гэдэг гормон ялгарсан үед бол хүний оюуны потенциал бол энгийн үесээ 2 дахин нэмэгддэг гэсэн. Гэхдээ ийм амир хэрэгтэй гормоныг ялгаруулахад бид нэр зүгээр эерэг сэтгэл хөдлөл талархах хэрэгтэй. Хүнд талархах, бус хүнээс надад талархахад аюу хэрэгтэй гэдгсэн. Тэгэхээр энэ хэдийг ингээ харах юм бол одоо энэ гормонуудыг тэнцвэртэй байлгахын тулд аль нэг гормоныг нэмэгдүүлэхийн тулд заавал ингээл аюу хими бодис ч юм ингээд хэрэглээд гадна талаас ийм юм хэрэглэлгүйгээр амьдралынхаа хэв маяг бяцхан жоохон юмнуудыг өөрчлөө тий. Өглөө 5 минут наран зогсдог ч юм уу, өдөр болгон талархал бичдэг ч юм уу тий. Энэ мэтчлэнгээр ингээд жоохон өөрийнхөө өдөр тутмын амьдралын хэв маягийг өөрчлөхөд бол энэ гормонууд ингээд зохицуулаад авах боломжтой юм билээ. Гол нь энэ жижигхэн зүйл өөрчлөлтийг хийснээр миний тархин дотор тэр гормоны өөрчлөлт явагдаад тэр гормоны өөрчлөлтөөс болоод миний сэтгэл хөдлөл өөрчлөгдөв. Сэтгэл хөдлөл маань өөрчлөгдсөн, миний үйл хөдлөл өөрчлөгдөв. Үүнээс болоод миний амьдралч өөрчлөгдөх боломжтой гэдэгт тэр итгэх юм бол эднэрийг хийн штэ тий. Тэгээ өнөөдрийн бичлэгээрээ бидний тархин дотор бидний өдөр тутмын амьдрал маань нөлөөлдөг 7 гормоныг танилцууллаа. Тэгээ дараагийн бичлэгээр олзъя баяр та.